За, hi guys. За, өнөөдөр бүгдээрээ зөө нөө нэг flower seed pack гэдэг штэ. Тэрнээс бүр 50-ыг задлаа. За, энэ аккаунт болохоор ингээд хүний юу байгаа аккаунт байгаа. За, тэгээд ер нь яндаа үзээд үг гэсэн байгаа. Яндаага үздэхэй. За, одоо шууд ингээд дараад эхэлчихвэл яа гэм бол гоё мунж байх та. За, эхний нэг салхи нагалс нэгэ дарсан. Яа, зараар. Энэ одоо юу ч юм аа. За, хоёр дахь. Бүү mythic pink lily гинэ. Үү, дайм гоё мунч юм шүү. Энэ CS:GO skin залгах гэдэг шүү дээ, яг тэрэн шиг. Rose өлегтэй мунсангүй сарнаач гэж. За, гоё мунч. Fox Glove нөө, за мэдгүй. За, дараагийнх. За, байсангүй. Бас байсангүй. Яа, энэ нь онцохгүй дээ. За, ямар ч энэ хүний gardener танилцал байна одоо. Хүний ч гэж энэ манай найз аккаунт байгаа. Тэгээ задлаад өг гэж асууж илээ. Бас цэвэрхэн юм уу? Бас гоё юм гоё. За, дараагийнх. Pink Lily. За, дараагийнх. За, би тэгээд ягаад өөрийнхөө аккаар задлаагүй гэвэл надад энэ их seed pack авахгүй. Тэгээд farm таас залхуу үрээдсэн. Ойлгоорой. Pink Lily. Pink Lily нь хэрэнд тариад үзчихвэл яа юм бол. Аа, яг л Lily юм байна л да. Аа, окей, ойлгосон. За, дараагийнх. 20. Lilac. Аль унцлаа залуу минь. Аа, Rose. За, next дараагийнх. За, би guys яагаад ингэж дуурж ядаад байгаа вэ гэвэл нэг ханаа төрсөн байгаа. Далчханц гарч гүйж байгаа доороонд. Тэгээд ойлгоорой. Lilac. Алли. Наран цэцэг нь унаад аль та. Яах гэдэг юм бэ? Fox Glow. No. Fox Glow. No. Үү, purple dahlia гэнэ. Ахиал pink lily. Үү, унчлаа. Hello. Hello. Биш та sunflower. Oh shit. За, ямарс нэг унаасан. Шгүй. 20 задлаад нэг sunflower унгаалаа. Болж байна. Энэ ирчээр явмаар байна. Rose-ийг Rose руу байх нь үү? Oh shit, юм соус what the fuck. Энэ бүр 1100 ч гэх юм амар. Лээ Rose ургаарай. Аа, иймэрхүү юм биш. Сарна наанаад байгаа. Би зүгээр юм босоо сарна ургах юм л гэж бодсон. Тэгсэн чинь бут ургачж байгаа юм биш. За. За, мань эдд одоо 27 болсон байна. За, lilac нансаа. Pink lily. Fox glow. No. Алий. Гой мунаад хачтай. Skip-лээ дарчулаад байна. Дахиад purple. Тэс тэн жоохон game sound авахсгая да. Lilac. Алий. Fox glow. No. За, энийг ер нь задлал дуусчаа бүгдээрээ нөгөө нэг амбаараа үргэлжлүүлж барина. Дуусчон. Оо, за ямар ч баг ашиггүй нээшлээ. Унсан сийдүүд нь гэвэл тэгээд Иймэрхүү seed байна. Эннээс бүр 55. Бүр roses нь 35. Тэгээ sunflower. За guys, нэг иймэрхүү сони юм нэчлээ. Өөр seed байсан уу? Seed pack. А, байхгүй байна. За guys, тэгээд амбаараа барьж эхэлцгээе. Let's go. За, what's up? За, одоо тэгээд амбаараа өргөжлүүлж бүр тийм хүн амар гоё болгоцгоё тэ. За, энэ хоёр юу вэ? Пүү. За, the fuck, за, тэрийг бүлүүрдэх юм байна да. What the. Йоо, guys, энэ юу юу? Нэг хосч хосч хосч. Хосч хосч хосч. Гэл гараарай, гэл гараарай. Йоо. Би ямар муухай troll юм бэ? Oh my god. Заяа, mushroom. Пүү. Энийг хосчиж байгаа байхгүй. Энийг үннийг харъя заяа. How much? Пүү, 200. За, яах вэ? Гэтэл хүн troll ийм том mushroom тал. За, nice nice. За guys, инкер болсон. Нөгөө амбаараа заяа бүр ингэ нураагаад юм агаар дээр house барьчих гэж бодож байна. Тэгвэл энийг нураагаад. За, нураачлаа. За, одоо энэ авирах жоохон аваад нэлийн томховтор байшин барих болохоор энэ аваа жоохон аваад юмнууд. За, энэ нэг авчлаа. За, одоо ингэн зөө. За, доороос нэг өндөр юм тулгуур шиг юм гаргаж ирэх хэрэгтэй байна. За, энийг нэг энэ хавьтаа тавиад. За, энийг жоохон шизөөч. Бум. За, нэг яг энэ хавьтаа. За, тэгээд нэг юм дөрвөлжин банзаа гаргаж ирнэ. За, энийг энэ дээр тавина. За, ингээд тавьсан. Доотлих нь наашаа аваад. За, nice. За, nice. Гоёлж байна, гоёлж байна. За, ингээд тавьчин заяа эхлээд. За, тэгээд за, энэ дээр нэг, за, энийг жоохон томсгоё. За, одоо энэ дээр нэг сандал тавина. Аль талаас ордог бол гоёлох бол. За, энийг ямар ч жоох урт болгоч л дээ. Арай богинохон байна. За, энэ бичлэг дээр юу яана? Энэ барьж байгаа юм маань жоохон гоё болоод тэ янзын болчвол энэ part шиг юм а дуусгана. Тэгээд гоё сонирхолтой өөр өөр гоё тоглоом тоглоё гэж бодож бай. Аа, за, nice. Одоо яг гоё. Одоо яг гоё. Воо, за, ингэ шатаа хийчихэж байгаа байхгүй. За, шатаа хийцэн гэж яах чи болж байгаа. Чи би буруу банз тавьчлаа те, нэлээ урт банз тавьчлаа. Оо, nice. За, nice. Гоё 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 гоё. Гоё болж байна, гоё болж байна, гоё болж байна. За, одоо бүгдээрээ хан болон дээврээ хийж эхэлнэ. Энэ ихтэй арай тийм нарийнхан байна. Оо, nice. За, ингээд тавьчлаа. Одоо энийг жоох нааша татлаа маа. Оо, nice. За. Ингээд татсан. Хопла. Нэг төгч нь уу? За, төгч нь. За, nice. За, nice. Тавьсан. За, хүрчиж байгаа юм байна. За, nice. За, ингээ ер нь болчихж байгаа юм байна. За, энийг хурааж аваад. Wow, nice. За, looking good bros. Looking good гэж чинь арай жоохон цай үлдчихэж. Wow. Oh, nice. За, nice. Гэсэн чи юу вэ? За guys, энийг зүгээр ингээ барьж авах үйл явцаа 2x дээр тавьчих, та бүхэн нэгсэн уйтгартай байж магадгүй. За. За, гадна талаас нэг иймэрхүү харагдчих байна. Ингэж орж ирээд эн чинь нэг юм сандал дутаад байгаа байхгүй юу? Энэгээр орлуулаад тавьчих та. За. Нэг иймэрхүү болж байна. За, өшөө. Тэгэж та би ер нь ингээд дээврээ бодоод олчих зү. За guys, энэ юу? Миний username одоо энэ байгаа. Та бүхэн хайгаад би ер нь нэлээд хэдэн merch, за merch цаашаа зүгээр нэг юм янз бүрийн подолк хийж байгаа. Жишээ нь нэг нь энэ байна. Ороод та бүхэн хүсэх юм бол те хүсэх юм бол худалдаж аваарай. Заавал ав гэсэн шаардлага байхгүй. Энэ бас Grower Garden дээр чи бас байшин барина гэдэг чи бас урлаг юм байна. Оо за болж байна, болж байна. It's looking so good everyone. Одоо би нэг амбар гэж нэрлэхээрс боллоо. Зүгээр л house. За одоо дээврээ хийчихвэл яа юм бол. Дээврээ зүгээр ингээл хийчихэл та. Нөө миний нөгөө нэг энэ. Воо nice. Залах уу gang. Воо ингэж орж ирлээ. Пум пум ай шаарлаа. За энийг яахан битүүлэх юм бэ? Хаана вэ? За энэ зүгээр цонх болгоч л доо ингэж хардаг те. За нилээд материал бол дутаж байна. Энийг яаж битүүлэх вэ? Яаж битүүлэх вэ? Гол нь гаднах үзэмжтэй. Гол нь гаднах үзэмж гоё ч. Үү за баярлаа бороо чи. Thanks бороо. Бас хөөрхийн анхны сэтгэлтэй авчлаа шүү дээ. За эсөө, за эсөө. Яг хэвээр. Ингэж тавиал биш ээ. Ингэж тавиал. Ингэж тавиал. Воо, nice. За чи энэ жоох нааш татчихъя. Nice. Энэ илүү гарсан юмнууд энэ яах вэ? За notepad, botnod, good. Энэ арай тэнэг харагдаад байна те. Тэгэхээр shit яах ёстой вэ? За guys юу юм бэ нүү? Дээвэр хийн гэдэг чи бас хэцүү мэн үү? Амар хэцүү мэн. Бараг энэ бичлэг ингээд тэр чигээрээ 2-ыг сурдаар яагаад нэг тийм. Зүгээр л how to build house болчлоо дөө. Өдрөдөр орлуулаад явчих да. Оо nice. За nice. Окей. За одоо ингэ зөв. Юу яа? Би тэ энийг өөрөө бичлэгээ дуусгачаад ер нь бол дээвэр ингээд энэ миний ингээд ер нь гоё янзалчихна. За тэгэхээр одоо хэдүүлээ зүгээр нэг дотоод тохичлоо хийчих. За ингээ үүдлөө орж ирсэн чинь аагүй ингэсэн чинь эн чинь нэг ширээтэй зөө. Тэжгүй ширээтэй. За ингээ ширээ. Оо. За тэгсэн чи дээр нь ингээ зурагттай. Оо. Тэгсэн чи хажуу талдаа нэг юм юу тавимаар ч юм дээ. Зөө. За хажуу талдаа юм варт болгочих зөө. Аа. За тэгснээ орж ирээд эн чинь ингээд суугаад юм үздэг ч юм уу. Саналаа авах гэхээр дээр нь авагдчих гэдэг. Оо ямар хэцүү юм бэ. За. Guys, энэ амар уйдгартай видео болчлоо. Тэгээд бараг үзээд хэрэггүй байх. Тэг мэдэхгүй. За. Амарчласан байшингаа харуулчих. Байшин цараа. Нэг иймэрхүү л болох шүү дээ. Нэг иймэрхүү л боллоо. Тэгээд энийг би өөрөө ер нь бүгдийг янзлаад дуусгах чинь. Тэгээд хүн амар юм үзсэн баярлаа. Таалагдсан бол мэдээж like and sub. Bye.